Одоо ардчлалын үр байгаа энэ шонхор цэнхтэй холбоотойс нэг хүүхдүүд хөшлийн бэхжилттэй хүүхдүүдийн байр гэсэн гээл нэг юм шүмжил яваад идэг ингээл таныг те ямар нэг байдлаар дандаа ингэж ээрдэг асуудлын нэг л те энэ дээр та нэг тодорхой хариулт өгөө. Маш олон удаа энэ тайлбар хийсэн хариулт өгсөн. Ер нь хөшлийн бэхжилттэй хүүхдийн хөшлийн төвийг барих асуудлыг би бүтэн одоо бараг 3 жил гарсан хөөцөлтөө 2013 оноос 2015 оны хооронд хөөцөлцсөн. Тэгээд Хуамын хөгжлийн амгалын сайд байхдаа ер нь улсын хэмжээнд бол 14,000 орчим хөгжлийн шилдэг хүүхдүүд байгаа шүү дээ. Тэгээд эдгээр хүүхдүүдэд зориулсан хөгжлийн төвтэй болох асуудал бол маш чухал асуудал байгаа юм. Тэгээд маш том зураг төсөв зохиогоод хийгээд гадна дотны маш олон улс орнууд бас санал тавиад төсөв дээр суулгах болцсон боломж судалж нэлээд ажилласан. Тэгээд 15 онд Хятадын засгийн газрын боцолтгүй тусламжаар одоо энэ хүүхд төгжлэн шилдэг хүүхдийн төвийг барихаар шийдвэрлүүлж чадсан. Энэ бол үнэхээр маш том ажил байсан. Тэгээд 30 сая долларын хөрөнгө оруулалтаар одоогор бол бараг юу гэдэг 70 гаруй тэрбум төгрөг гэсэн үг шүү дээ. Тэгээд энэ ажлыг бол эхлүүлсэн. Тэгээд нодлон 4 сард 16 оны 4 сард яг сонгуулийн өмнө л дөө. Одоо Баянгол дүүргийн 20 дугаар хороо яг сонсголынгийн гүрний наатал одоо 3 га газар дээр энэ ажилт эхэлсэн. Одоо маш хурдтай ажил нь явж байгаа. 18 оны намар гэхэд төлхүүр хүлээлгэх төлөвлөлт нөхцлөөр энэ хүүхд төгжлийн төв орхийн нийтдээ 14,500 ашигтай метр квадрат талбай өгье. Одоо маш том одоо хөгжлөмшөлт хүүхдэд зориулсан хөгжлийн төв ордон тэнд баригдана. Хөгжлөмшөлт хүүхдэд зориулсан хөгжлийн төвийг байрх дээр ажил зург төсвийн ажил тэгэл дээр одоо хөрөнгөний ажлыг хөөцөлж явах явцад одоо яг энэ одоо арчлын өргөө шанхар таавар баригдажсэн. Тэгээд энэ одоо ямар утгаар нэнтэй авч холбож энэ асуудлыг ярьсныг бол би мэдэхгүй. Энэ бол энд бол газар гэж яриаг хэлсэн биз. Тийм, нэгшд өргөний одоо улсын төсвийн хөрөнгө оруулалт байхгүй гэж нэг цэвэр хувийн хвшлийн хөрөнгө оруулалтаар болсон. 2-3 одоо компани нийлж барьсан имэл барьдлага шүү дээ.